баярлаа. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа. Бано. Аусамано боён нэрэлтэй ярэ. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тантай гоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаа маа. Тэгэхээр энэ өмнө танд сургууль амжилттай төгссөн хонхны баяраа хийж байгаад нь халуун баярыг хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж гэр бүлийнхнээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. Тэг. Илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн хоёулынх нэрээ өрдөө нэг 5 минут болохын та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны минь хайртай охиндоо энэ хөө сайхан өдрийн мэндийг хүргэе. Сургууль амжилттай төгссөн хонхны баяраа хийж байгаад нь охиндоо баярыг хүргэе. Ухаалаг дөлгөөх охиноороо бахархаж явдаг шүү. Миний охин хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвог өргөл сайхан нэмсэглээр гэрэлтүүлж гээгүүж яваарай. Аз жаргалынгууд хүн бүхэнд нээлттэй байдаг. Асар энхэн хорвоод мөрөө үлдээх чамтай амьдрал хэмээх орон зайд жигүүр дэвэн дүүлнэсээр ухаалаг хөөрх охиндоо хязгааргүй хайртай шүү. Баярыг хүргэе гэд сүүлчийн хичээлийн дараа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа дуугаа сонсоод иргэд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Бихэн цэгэрцсэн хорооными хээ. Үсэглийн дэвтэр дээр хоцорлоо. Тахан сэмэрсэн Таны хахуртдагэ Арахгүй л үлдлээ Сүлчийн дурсам ч хичээлийн дараа Ангараа жахан дүнсийж Сүдэрт хаврын өдөрөөр Айсхан дунда бид нөлвөстэй Нар туссан гэрэлт самбараме Юсэн сарын нэгэн тэгэн мөнхөрдөө Намайг зургсан багш нар мээн Юроодын харцтай маань Үнсэд хоцордоо Сүлчин дурсан ч хичээлийн дараа Ангара жахан дүнсэж Сүдэрт хаврын өдөрөөр Ансхан дунда бидэн гэгэн захтал эмээн Догтлох үнэн тэгэн сэтгэл үлдээлээ Анги саруултай хмасан Анги ханайц нүртэгэн Гармаар гүйл байх юм Сүлчин урсамч хичээлийн дараах Ангаран жахан дүнсийч Сүдэр таурын өдөрөөр Айсхан дундан бид нөлмөстэй Бид нөлмөстэй
Өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн амжилттай төгссөн хонхны баяраа хийж байгаа. Хамгаас хайр тохин буян нэрэлдэ. Баярын мэндийг хүргэе. Ухаалаг сайхан охноороо бахархаж явдаг шүү. Охиндоо хайртай шүү гэд. Гэр бүлийнхнээс нэлгээс мэдчилгээг дөнгөж сая хүргэж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулын нэрээ бас бичлэг болоо үлдэхин. Энэ хүмүүс ч танд гэр бүлийнхэндээ хандаад хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яхаа. А таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдэй хүсье. Амьдрал нь үргэж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа баяртай. Баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд. Баярлаа аз жаргал бэлгэлсэнд.